За төрөлтсөн хөрөнгө оруулалтын банкны хуулийг дэмжиж байгаамаа. Ямар ч улсын одоо эдийн засгийн үндсэн судсан цус нь бол санхүүгийн сектор нь өөрөө эзэлдэг. Энэ утгаараа Монгол улсын эдийн засгийг цаашаа тэлэлчихсэн бас санхүүгийн салбар либеральчлах хэрэгтэй. Энэ хуулийг оруулж ирсэн нь тодорхой хэмжээний тийм алхмууд хийгдэж байгаа ойлгож байгаа юм. Тэгээд өнөөдөр Монгол улсын эдийн засгийн одоо тодомтж байгаа асуудал хамгийн том нэг нь бол гадаадын шууд валютын урсгал. Үүнээ шалтгаалаад манай төгрөгийн ханш сулраад, доллар ханш чангараад, импортоор орж байгаа бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт гихмичлэн зүйл явагдаж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын банкны хувьд батлсанаар бол шууд гадаадын хөрөнгө оруулалттай банкуудыг их хэмжээний урт хугацааны одоо хүсвэрээр тодох бололцоо нэгдэж харж байгаа. Ингэснээр одоо давуу тал нь бол төрөө бас ингээд тайвэр ингээд хэлчихэж байна. Манай нэг банк бол 300 тэрбумаас өөр илүү санхүүж бололцоог байдаг. Өнөөдөр яригдаад байгаа шинэ сэргэлтийн бодлого болон бусад том одоо хөгжлийн төслүүд бол бараг 300 тэрбум, 300 сая доллар, 400 сая доллар яригдах тийм төслүүд байгаа даа. Эдгээрийг гадаадын хөрөнгө оруулалтын банкар шийдвэрлэх бололцоо одоо өөр бололцоо байхгүй. Ингэснээр одоо Монгол улс цаашаа одоо том том аж үйлдвэрээ хөгжүүлэх болон одоо эдийн засгаа тэлэх бололцоо нэгдэнэ. За, дээрэс нэмээд одоо их хэмжээний урт хугацааны валют орж ирснээр манай ханш эргэж чангарах тийм бололцоо нэгдэнэ. За, эцсийн үр дүндээ болуула бид нар бусад улс орнуудын бас кейсийг харах ёстой. Тэгээд Вьетнам улс бол нэг санхүүгийн сектор либерачлаад, тэгээд өнөөдрийн 2022 оны байдлаар бол дотоодны бүтээгдэхүүн 8 хувиар өснө гэсэн тийм прогноз гарсан байгаа. Тэгээд энэ жил харахад бол Тайландын Касиконо гэсэн банк Вьетнамд үйл ажиллагаа нээгээд эргэжэл 500 сая доллар оруулж ирнэ гэсэн байна. За, бидний мэддэг KDB Korean Development Bank бол эргэжэл бас салбараа нээгээд тэгээд том том дэд бүтцийн хөрөнгө оруулалт одоо төслүүдтэй хөрөнгө оруулалт нэгээс бас зарлжлаа. Мөн Bank of America гэсэн тэнд одоо өөрсдөө одоо салбараа нэг явж байгаа. Тэгээд энэ үр дүнд бол эдийн засгийн өнөөдөр бол 22 оны байдлаар бол 8% өсөж байгаа. Энэ бол бүсдээ бол хамгийн том өсөлт гэж та бүхэн ойлгож болно. Энэ цэвэр санхүүгийн сектор нь либерал болсон, гадаадын хөрөнгө оруулалт татсан, дээрэс нь том том хөгжлийн төслүүдэд бол бүрэн явуулах бололцоо нэгдсэн улс орны. Манайхчс яг энэ кейсийг бас тодорхой зөв хэсгүүдэнд дагаж бас дуурайж авах зүйтэй. Ингэж л улс орн болоод хөгжин штт. За, үүнтэй холбоогоор дахиад нэг заавал ярих хэвээр зүйл нь бол энэ баялагын сан ярихмаар байгаамаа. Манай Монгол улсчин бол ЦИС, Төмөргийн хөдөр, дээрэс нэм Жонш, Алт гэвмэчтэн маш олон одоо уулуурхан баялагтай. Энэ баялагын сан байгуулж энэ уулуурхан баялагаа зөв менежмент хийжээж Монгол улс одоо ирээдүйн хойч хүүхдүүдтэй бид нар үлдэн штт. Яг газар дорого баялагч өөр дуустал хийх нэг цагт. Тэгэхээр өнөөдөр бүгдийг хэрэглээд тэгээ дараад өөр хүүхдүүдтэй юу ч үлдээхөө оцож болохгүй. Монгол улсын иргэн бүрийн тухай баялагаас хүртэх ёстой. А хүртэх ёстой хамгийн зөв баялагын сангийн зөв Канадад байгаа баялагын сангийн хууль юм а. Энийг л аль болох яар авчлуулж ямаар юм. Тэгээ зөв кейсүүд бас ярил Темасек гэд Сингапурын баялагын сан. Энэ бол сүүлийн 40 жил маш одоо үр дүнд үйл ажиллагаа явуулсан. Жил болгоод дундаж өсөлтөнд 12% одоо баялагын сангаа өсгөсөн юм. За, 12% чинь ямар хутаа гэж хэрвэл 40 жилийн өмнө 100 долларыг байршуулад жил болгон 12 сая 12% өсвөл өнөөдөр тэр 100 доллар нь 909300 доллар болчих тийм болцоотой. Энэ бол жил бол ямар нэгэн байдлаар нэмэгдүүлэхгүй цэвэр өөрө геометрик прогрессор нэмэгдсэн хувьбар. Тэгэхээр ийм том том одоо боломжууд байгаа да. Эднийг бид нар өнөөдөр л одоо хэрэгжүүлэх нь хамгийн зүйтэй. За, тэгээд буцаад эргэж хөрөнгө оруулалтын банктаа ярихад бол та бүхэн мэдэж байгаа. Өнөөдөр бол яг Монгол улсад том том аж үйлдвэр болон эдийн засгийн сэргээх тийм нөхцөл байдал үүссэн байна. Үйлдвэр технологи парк За, хариулт хангалтгүй бол юм. За, хэ хариулах. За, 83. Давч. За, Батчуур гишүүний тавьсан саныг бол хуулийн одоо дэд ажлын хэсгийнхэн бол тухай бүрдээ ярилцаад гишүүнтэй бол нэг саналтай байгаад байгаа. Хуулийн 14-ийн 15-ийн 4 дээр одоо төрөлцөн банкны одоо хувь нийлүүлсэн хөрөнгө үйл ажиллагаа эрхлэх их усүр эдийн засгийн харьяат бус этгээдээс гаралтай гадаад валют байна гэд тодорхой зааж өгсөн нь бол одоо энэ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны үйл ажиллагаа эрхлэх хууль этгээд нь өөрөөсөө гадаад валютаар буюу Монгол банкны нөөцийн валютаар дөрмийн сан болон их усрөө бүрдүүлнэ. А энэ хэрээр гадаад валютын Монгол улсад орж ирж байгаа урсгал нэмэгдэнэ. Энэ нь эргээд
манай Монгол улсын валютын нөөцт маш эрэг үр дүнтэй. Банк орнын зах дээр ханш тогтворч арилжааны банкуудын хөрөнгө оруулалтын төрөлцөн банктай хамтран төсөл хөтөлбөр санхүүжүүлэх гадаад валютаар гадаад валютын одоо менежментээ удирдах хүрээнд бол маш томхон ахиц дэвшил гарна гэж үзэж байгаа. Тэгэхээр гишүүнтэй бол энэ дээр 100% санал нэгтэй байна. За одоо бацуур гишүүний юм байна. Төрөөс хэлж байгаа үйлдвэр технологийн тухай паркийн хууль батлагдсан байгаа. Төр хувьчин төвчлэлийн хууль одоо яригдчихэж байна. За дээрэс нэмээ сая 11-аас 90 км айлчлаар талын зам болон бүс зам төслийг хөтөлбөрийг одоо интеграцинд оруулсан гэсэн юм яригдчихэж байгаа. Тэгэхээр бол яг энэ санхүүгийн санхүүжилт үнэхэн үндсэн механизм болох юм аа. Гэхдээ одоо дүрмийн сангааг ямар хөө байдлаар бүрдүүлнэ? Ямар барометр индикатороор тогтоох вэ гэдэг л асуулт байна л да. Болцсон таг. Дүрмийн санаа сангаа хідээр бүрдүүлэх вэ? Ямар индикатор болон барометр харж бүрдүүлэх вэ? Тэр хязгаараа тогтоох уу? Бачгор гишүүний асуултанд тодруулъя. Өргөн барьсан хуулийн төслийн 5.2 дээр төрөлцөн банкны хувь нөлөөлсөн хөрөнгөний доод хэмжээг юу юуг харгалзан Монгол банк тогтоох тухай бол дэлгэрэнгүй оруулсан байгаа. Үүнд бол эмчлэн авилгүй эдийн засгийн авилгүй байдал, эдийн засгийн байдал, гадаадын хөрөнгө оруулалтын төвшин, төлбөрийн тэнцлийн үзүүлэлт, төргийн ханшийн өөрчлөлт, банкны төлбөрийн чадвар, хөрөнгө оруулалтын банкны эрхлэх үйл ажиллагааны онцлог, мөн дотоодын банкны салбар дахь төслийн санхүүжилтийн хэмжээ зэрэг үзүүлэлтүүдийг харгалзан Монгол банк тогтооно гэж заасан байгаа. Тэгэхээр яг энэ хуулийн 5.2-оор дамжуулаад Монгол банк энэ дээр тухай бүрдэн шинчилээд явах гэм делегац авч байгаа. А өмнөх одоо бүр анх 2016 онд өргөн баригдсан одоо 7 жилийн өмнөх хөлбөрдөр бол тухай удаа 500 тэрбум төгрөг гэдэг залтыг тавьж өгсөн байсан. А тэгэд ажлын хэсгээр бол энийг ярилцаад яг тийм хатуу тоо тавих нь бас одоо байн хувьсан өөрчлөгдөж байгаа эдийн засгийн нөхцөл байдлын үед бол бас тохиромжгүй юм аа. Байн байн хуулийн өөрчлөлт шаардлагатай болох юм аа гэд яг энэ 5.2 гэдэг залтар. За одоо бүх чулууны бүрд өрчөж шүү.